Сургуулийнхаа хамгийн үзэсгэлэнтэй охин тооцогддог нэгэн эмэгтэйг нөхөр нь өөрөөсөө бусдад алдахгүй гэсэн айдсаасаа болж мал таргалуулах зориулттай эмийг зориуд хоолнд нь хийж өгсөөр түүний жин 330 кг-аас давжээ. Энэ залуухан эмэгтэй нэгэн цагт үзэсгэлэн гоогоор алдартай бүр сургуулийнхаа хамгийн хөөрхөн охтын нэгд тооцогддог байсан юм. Гэвч хэдхэн жилийн дотор түүний гадаад төрх эрүүл мэндэд эрс өөрчлөлт гарчээ. Түүний жин нь бага багаар нэмэгцээр 330 кг болж тэрээр ихэнх цагаа орон дээрээ хэвтэж өнгөрөөдөг болсон бие дааж босч явах ч чадваргүй нэгэн болсон байна. Түүнийг орон даахаа болж хид хідэн орон дундуураа хуваагдаж орных нь мод нь хугарсан байна. Нэг удаа бүр суусан таксийн хүртэл түүнийг даахгүй эвдэрсэн байна. Нэгэн цагт хамгийн хөөрхөн охин байсан бол одоо илүүдэл жинтэй хинч хаарсан гоо үзэсгэлэнтэй гэж хэлэхэргүй нэгэн болжээ. Түүнийг ийм аимшигт өөрчлөлтөнд яг юу хүргэсэн юм бол энэ цочирдом түүхийг одоо олж мэдцгээе. Чин Ванжи 1991 онд төрсөн. Тэрээр Хятадын Жежиамужийн Кянтэй аймгийн алслагдсан нэгэн тосгонд өссөн байна. Түүний гэр бүл нь маш ядуу айл байсан. Эцэг эх нь хоёулаа тогтсон ажилгүй, олдсон биеийн хүчний ажлыг хийж чүүвэ амьдралаа залгуулдаг хүмүүс байв. Ээж нь Чин Ванжиг төрүүлээд удаачгүй ажил хийхийн тулд гэрээсээ хол явсан байна. Ингээд нялх охин нь эмээ өвөө дээрээ өсөж хүн болжээ. Ванжигийн амьдардаг эмээ өвөөгийнхэн гэр нь огт тог захилгаан байгаагүй, жижигхэн умгар зайтай, муухан байшин байсан бөгөөд дээрээс нь Ванжигийн амьдрал өлсгөлөн хүнд хэцүүгээр дүүрэн байсан юм. Тэдний өдөр бүр иддэг зүйл нь будааны шингэн зутан шүл баг зэргийн даршилсан ногоол байв. Өвлийн уйлралд дулаан хувцас авч чадаагүйгээсээ болж түүний гарынх нь арьс хүүтэнд даарч хуурайшин хагарч өвддөг байсан байна. Харин зуны уйлралд нар мандгаас өглөө эрт босч горхиноос өдөржин ус зөөдөг байсан бөгөөд огт тоглож наадаж чадалгүй гарын үзүүрийн ажилд зарагцсаар хүн болжээ. Ванжи олон жилийн турш хоол тэжээлийн дутагдaltaй байсан нь түүний өсөлт хөгжилтийг саатуулсан байна. Тэр жижигхэн дээрээс нь туранхай биетэй байсан бөгөөд дунд сургуульд орсон үедээ 150 см хүрэхгүй өндөртөө намхан охин байсан байна. Гэвч Чин Ванжи хүнд хэцүү амьдралд өссөн ч түүний царайлаг төрхийг хүмүүс анхааралгүй өнгөрч чаддаггүй байв. Тэр байглаасаа нүдэнд дулаахан, цайвар арьстай, гэрэлтсэн нүдтэй, өндөр хамартай, сайхан инээмсэглэл тодруулсан охин болж өссөн байна. Чанар муутай урагдаж хэрдсэн хувцс өмссөн байсан ч түүний гоо үзэсгэлэн нь тодорч харагддаг байлаа. Магадгүй Чин Ванжи сайхан хувцлаад явах юм бол хинч түүнийг ийм хүнд тарчиг нөхцөлд төрж өсснийг гадгарлахааргүй үзэсгэлэнтэй охин болж өсчээ. Дунд сургуульд орох үедээ тэрээр сургуулийнхаа хамгийн хөөрхөн охтын нэг байсан бөгөөд олон хөвгүүд түүнд нууцхан дурладаг байв. Гэсэн ч Чин Ванжи хөвгүүдтэй болзох үерхэх талаар огт боддоггүй даруухан охин байсан. Ванжи зөвхөн үзэсгэлэнтэй төдийгүй сурлах сайтай, сайхан сэтгэлтэй, ээлдэг зантай хүүхэд байсан байна. Түүний сурдаг сургууль нь Хятадын Жежиамужда хамгийн нэр хүндтэй, хичээлийн өрсөлдөөн ихтэй. Ер нь бол одоо бүх сурагчид нь дийлэнх сурагчид нь маш их онд сурдаг. За сурлагын төлөө хоорондоо ширүүхэн өрсөлдөөнтэй тийм сургууль байсан байна. Ванжи хичээлдээ маш онд сурдаг байсан бөгөөд өөрийн гарал угсан амьдралын нөхцлөөсөө болж үргэлжил яагаад ч юм өөрийгөө дандаа бусдаас дутуугаар үнэлдэг байсан байна. Ядуу айлын хүүхэд гэсэн шалтгаанаар сургуультай найзтай болох нь түүнд амаргүй байсан бөгөөд ихэвчлэн ангидаа ганцаараа дуугүй хичээлээ хийж бүрэг даруй хэвээр үлджээ. Эцэст нь тэр өөрийгөө зяндаа нийлэхгүй хүмүүсийн дунд байгаагаа ойлгосон. Ойр дотны найз нөхдөд огт болж чадаагүй байна. Дээрээс нь сэтгэл санааны дэмжлэггүй байсан учраас маш их ганцаардаж байсан. Удаан хугацаанд бодсны эцэст Ванжи сургуулаа орхихоор шийдсэн юм. Мөн бас нэг сургуулаа орхисон том шалтгаан нь ар гэрийнх нь Ванжигийн сургалтын төлбөр болон амжиргааны зарлыг нь төлж чадахгүй байсан байна. Тэр сургуулаасаа гарч ар гэртээ туслахын тулд ажил хийж эхэлжээ. Түүний хамгийн анхны ажил нь нутгийн нэгэн жижиг үйлдвэрт ажиллах байсан. Ажил нь хүнд, уйтгартай, бас цалин нь маш бага байсан ч гэсэн ядуу амьдралаасаа болоод түүнд ажил хийхээс өөр сонголт байсангүй. Үйлдвэрт ажиллаж байх хугацаанд Ванжи өөрөөсөө 9 насаар ах
Ху Жангао гэх эртээ танилцжээ. За тэр залуу бол ер нь дуу цөөтэй маш даруухан хүн байсан. За гэхдээ Ванжийг сонирхож байгаагаа бол ер нь нуулгүй илэрхийлж байв. Эхэндээ Ванжи түүнийг огт сонирхоогүй. Ху Жангао онцгийн царилэг залуу байгаагүй дээр бас эмэгтэй хүнд нэг аятайхан сэтгэл татам үг хэлж чаддаггүй дуу цөөнтэй за бүрэг нэгэн байсан байна. Харин түүнд нэгэн давуу тал байсан. За Ху Жангао өдөр бүр ажилдаа ирэхдээ Ванжид идэх юм авчирж өгдөг байлаа. Тэр түүнд амттай хоол, зууш, хоолны дараах амттан авч өгдөг байсан бөгөөд цаг хугацаа өнгөрөх тусам Ванжи аажмаар түүнтэй илүү дотн болж эхэлсэн байна. Ванжи түүний авчирсан зүйлсийг санаа зовлгүй иддэг болсон бөгөөд ажлын завсарлага бүрт сүйтэй цай, хөөмөл амттан эсвэл шарсан дахиа ширээн дээр нь хүлээж байдаг болсон. Эхэндээ Ванжи хоолноос татгалздаг байсан ч Ху Жангао түүнд хоолыг ингээд хайж болохгүй шүү гэж хэлдэг байсан. Хүссэн зүйлээ идэж чадалгүй хагас өлсгөлн дунд өссөн учраас Ванжигийн хувьд хоол гэдэг зүйл үргэлж хүчтэй сэтгэл хөдлөлийн нөлөө үзүүлдэг зүйл нь байсан байна. Тэр Ху Жангаогийн халамжтай занд татагдаж тэдний харилцаа явандаа гүнзгийрсээр бүр гэрлэх хэмжээнд хүрчээ. За ингээд энэ хоёр нэг жил үерхсний дараа хурмаа хийсэн юм байна. Гэрэлснийхэн дараа Ху Жангао түүнд ажил хийх хэрэггүй. Би амьдралаа өөрөө аваад явж чадах учраас чи миний эхнэр гэртээ сайхан таавараа байхад л болно гэж хэлсэн байна. Энэ үг Ванжигийн сэтгэлийг ихэд хөдөлгөж тэрээр бүр нулимс унгаад амжижээ. Ядуу тарчхан байдалд амьдарч ховорхон цадаж үдсэн түүнд амьдралаа аваад явах хариуцлагатай нөхөртөө болно гэдэг нь мөрөөдөл нь биелсэн мөч байсан юм. Ванжийг өрөвдөн хайрлаж халамжилдаг нөхөртөө болсондоо өөрийгөө азтайд тооцжээ. Тэр өдрөөс хойш Ванжигийн амьдралд бүрэн эргэлт гарсан юм. Ванжи ажил хийхгүй амьдралын боломжтой хүнтэй гэрэлсэн ч гэсэн сургуульд илсэн орж мэрэгжил эзэмшихийг хүссэнгүй ажлаасаа гарч өдөржин гэртээ сууж утсаараа элдэв зүйлийг үзэж хоолны цагийг л хүлээх болсон байна. Харин нөхөр нь өдөр бүр түүнд 3-4 тавг амттай тансаг хоолыг хийж өгдөг байсан. Нөхөр нь Ванжид юунд ч битгий санаа зов гэж хэлдэг байсан бөгөөд хүүхэд насандаа амсаж чадаагүй зүйлийг чинь би чадах чинээгээрээ нөхөж өгөхийг хүсдэг гэж сэтгэлээ илэрхийлдэг байлаа. Хэрвээ Ванжи ямар нэгэн төрлийн хоолыг идэхийг хүсэх юм бол нөхөр нь түүнд авч өгч чадахгүй тохиолдолд өөрөө тэр хоолны жорыг нь олоод өөрийнх нь сэтгэлийг гарган тухайн хоолыг хийгээд эхнэртээ өгдөг байсан байна. Ванжи жин нэмж буугаа анзаарч эхэлсэн. За ингээд нөхөртөө би одоо маш хурдан таргалаад байна шүү дээ гэж хэлэхэд нөхөр нь өөдөөс нь инээмсэглээд чамааг ямар ч харагдсан би чамд хайртай хэвээрээ байх болно гэж хариулдаг байв. Энэ үг нь тэдний гэрлэлтийн урай болсон төдийгүй удаан үргэлжилсэн эмгэнэлт амьдралынх нь эхлэл байсан. Гэрлээд удаачгүй Ванжи огцом жин нэмж эхэлсэн. За эхлээд тэрээр бол 90 кг боллоо таргалсан. За ингээд 2 жилийн дараа 120 кг. За 3 дахь жилдээ 150 кг. Гэрэлснээс хойш 4 дахь жилдээ 166 кг болж таргалсан байна. За Ванжи бүр жингээ байрах нь битгий бүр хасахыг ч бодоогүй улмал жин маш огцом нэмэгцээр байсан. Ингээд бүр тэдний хөршүүд нь анх ямар туранхаа хөөрхөн охин ирлээдээ гэцгийн гайхацгааж Ванжийг танигдахын аргагүй таргалсныг нь бүр үнэхээр гайхдаг болсон байна. Гэвч нөхөр нь зогссонгүй хоол хүнсээ цуглуулсаар өдөр бүр калорихтэй 3-4 төрлийн хоол бэлдэж Ванжид өгсөөр байсан юм. Бүр цаашлаад эхнэртэй хоолоо идчихээд юу ч хийх хэрэггүй зүгээр л орон дээрээ хөвтөөд амар би бүгдийг нь хийчихнэ гэж хэлсээр байв. Ванжигийн амьдралын хэв маяг өдөрт хэдэн тавг хоол идээд орон дээрээ хөвтөөд утсаар одоо янз бүрийн интернетийн зүйлийг үзэхээс өөр хэтэрхээ болсон байна. За яагаад ч юм ядуу амьдралд өснөөсөө болсон юм уу? Ванжи нөхрийнхөө хийж буй зүйлс сохроор итгэж энэ бүхнийг хайр гэж бодсоор иржээ. Тэр огцом таргалж байгаагаа аз жаргалтай амьдарч буй баталгаа гэж боддог байсан. Тэрээр найздаа би өмнө нь идэх юмгүй амьдарсаар ирсэн. Харин одоо нөхөр минь намайг хизээч өлсгдөггүй гэж хэлсэн байна. Гэвч найз нь Ванжи гэрэлснээс хойш 2 жилийн дараа түүнтэй дахин уулзахаар ирэхдээ түүнийг таргалсныг хараад бүр таниагүй гэдэг.
Түүний хит их жин нэмж биед нь гарсан өөрчлөлтийг харсан хүмүүс зочирдож байсан байна. За Ванжигийн биед бол ерөөсөө огцом өөрчлөлтүүд гарч эхэлсэн. За түүний нөгөө хөөхөн царай бүр хөөж хавтсан мэт болж олон давхар ирүүтэй болсон. За бүр ингээд толгоон зүгээр л ингээд хүзүү байхгүй биедэрээ наацсан юм шиг юм тарган болсон. Гидсэн урагшаа төмбийж зузаан өөхөн давхараар хучигдсан байна. За гар нь жирийн хүний гарнаас 2 дахин бүдүүн болсон байна. Хэд тарган болсон учраас дэлгүүрийн хамгийн том хэмжээтэй арьс барийн хувцас хүртэл түүнд орхоо болсон. За сандал дээр суухад гидсэн доошоогоо унжиж хөлн хит даралтаасаа болоод бадаран өвддөг болсон байна. Нэгэн цагт үсгэлэнтэй байсан царай нь өөхөн давхарган доор дарагдаж сайхан инэмсэглэн хачин эвгүй харагдаж эхэлсэн. Ванжи 280 кг хүртэл хүрч таргалсан. Тэгээд ажил хийж хөдлөе гэж бодоод ажил хайсан ч гэлээ ямар ч компани үйлдвэр одоо ийм илүүдэл жинтэй хүнийг ажилд авахыг хүсээгүй байна. Гадуур явах үед нь хүмүүс Ванжиг бүгдээрээ харж ширтэж ямар тарган юм бэ гэхцгийн гайхацгаар шивнэлддэг болсон байна. За ингээд маш их ичгүүртэй дарамттай байдалд одоо автсан тэрээр гэрээсээ гарахаа болж сэтгэл санаагаар унж гутрах болсон. Бүр сүүлдээ бүр уур бухимдлаасаа болоод гэрийнхэн эд зүйлийг эвдэж хэмхжиж орилж хашгирдаг болсон байна. За Ванжиг хичнээн таагүй аашилсан ч гэлээ нөхөр нь үргэлж тайван байж түүнийг тайвшруулж чимэн тарган биш шүү дээ гэж тайвшруулсаар байсан байна. Ингээд Ванжиг гэртээ идээд хөвцээр түүний жин одоо тасралтгүй нэмэгцээр л байсан. Ингээд явсаар Ванжигийн жин 330 кг давсан бөгөөд энэ нь нас бие гүйцсэн гахаан жинтэй дүүцэх хэмжээнд хүрсэн гэсэн үг юм байна. Хамаатнууд нь Ванжид жингээ хасахыг зөвлөж хөршүүд нь санаа зовниж байсан ч Ванжи тэднийг огт тоосонгүй. Би зүгээрээ хүмүүс димэл ярьж байгаа юм. Би цоо ирвэл нөхөр маань намайг хайрладаг гэж өдөр бүр өөрийгөө хуурдаг байсан. Гэвч түүний бие махбод сэтгэл санаа нь өдөр ирэх тусам мууцаар байлаа. Нэгэн шөнө нөхөртөөгөө хамт унтаж байх үед тэдний модон орн тэр хоёрыг даахгүй дундуураа хуваагдаж хуурсан бөгөөд тэр хоёр шалан дээр унжээ. Энэ нь зөвхөн 1 сарын дотор 2 дахь ороо эвдсэн тохиолдол байсан. Ванжи ганцаараа 330 кг-аас давсан жинтэй байсан тул ямар ч ор түүнийг даахгүй болсон учраас матрасан дээр газар унтахаас өөр аргагүй болсон байна. Өөр нэг тохиолдол Ванжи эмнэлэгт үзүүлэхээр явах үедээ суусан таксийн хэсэг явж байснаа тэнхэлэг нь мөрөөж дууг нь хагараад зогсжээ. Дээрээс нь бусад хүмүүс Ванжи руу дургуйлхан харах харц нь байд суух газаргүй болгодог байсан байна. Пластик сандлууд түүнийг даахгүй хагарч шатаар дээш өсгөд шатн чихэрч дуугаран хөдөлдөг болжээ. Ванжи нэг удаа угаалгын өрөөндөө санаандгүй халтарч унаад нөхөр болон хөршүүдийнхэн тусламжтайгаар арай гэж 40 минутын турш оролцсны эцэс босч чадсан байна. Нэгэн цагт гадагшаа гарах дуртай, хөдөлгөөнтэй, цовоо сэргэлэн хөөхөн байсан охин бие даахаа болтлоо таргалж матрасан дээрээ амьдралаа өнгөрөөх болсон байна. 26хан настай атлаа Ванжи өөрийгөө хувцаслах, үсээ янзлах, ариун цэврийн өрөө орох чадваргүй болсон байв. Зүгээр л орноосоо ширээ хүртэл 2-3хан алхам явах нь түүнд асар их хүч шаарддаг ажил болжээ. Өдөр тутмын аар саархан үйлдэл нь бол түүний амьдралын хувьд маш том бэрхшээл болон хувирсан юм. Үүн дээр нэмэгдээд тэрээр хүүхэдтэй болох нь бараг боломжгүй болжээ. Эмнэлэгт очиход Ванжи өндгөвчний уйланхаатай гэсэн оншоор онцлогдсон байна. За өндгөвчний уйланхаа даавраас болж голдуу илүүдэл жинтэй эмэгтэйчүүдийн дунд түгээмэл тохиолддог одоо нэг төрлийн одоо эрүүл мэндийн асуудал өвчин юм байна. За түүний жин нь дааврын тэнцвэрийг алдагдуулж эстрогены төвшинг бууруулан өндгөвчний үйл ажиллагааг нь тогтворгүй болгожээ. Үүний үр дүнд Ванжигийн жирэмслэх магадлал эрс буурсан байна. Дээрээс нь түүний илүүдэл жингээс нь болоод эрүүл мэндийн байдал нь дорооцоор байсан. Ойр ойрхон толгой нэргэж, тэнцвэрээ алдаж унах бөгөөд бүр нэг удаа ухаан алдаж унсан гэнэ. Толинд өөрийгөө харахад өөдөөс нь урдын гоо үзэсгэлэнтэй цовоо сэргэлэн Ванжи биш харин хит илүүдэл жинтэй, өвчтөй, итгэл найдвараа алдсан өрөвдөлтөй эмэгтэй зогсож байв. Удалгүй Ванжи чихрийн шижин өвчтөй, цусны даралт ихсэх өвчнөй, элэгний өөхлөлттэй, сэтгэл гутралтай, зүрхний дутагдлын шинжтэй гэж онцлогдсон байна. Тэр үед тэрээр жирэмсэн болсноо мэдээд баярын нулимс унгаж байсан мөч байсан. Гэвч энэ нь түүний бараан гунигт амьдралд цорын ганц гэрэл гэгээ мэт санагдаж байсан ч гэлээ түүний бие махбод нь энэ ачааллыг дааж чадаагүй. Хит их жингээсээ болж жирэмслэлт нь хэвэн явагдаж чадаагүй бөгөөд Ванжигийн ураг хэвлийдээ амьгүй болжээ.
Энэ нь түүнийг асар их өвдөлт цөхрөлт унагсан байна. Ингээд Чин Ванжи болон Ху Жингаогийн амьдралын түүх удалгүй Хятадын сошиал медиагаар олонний анхаарлыг татаж эхэлсэн юм. 330 кг жинтэй эмэгтэй орон даалгүй 2 удаа эвдэрсэн тухай мэдээ олон нийтийн анхаарлыг маш хурдан татжээ. Үүний дараа тэд хязгааргүй хайр нэртэй телевизийн шоу нэвтрүүлэгт оролцсон байна. Дэлгэцэн дээр үзэгчид аврах том биетэй эхнэрийнхэн гарыг атгаж, мөрийг нь ээлж, духныхын хөлсийг арчиж буй жижигхэн нөхрийн инэрэнгүй халамжийг харан баярлаж байсан байна. Нөхрийнхөө хажууд илүүдэл жинтэй эхнэр нь дуугүйхэн ичингүрч инээмсэглэн сууж байлаа. Энэ дүр зураг олон хүний сэтгэлийг хөдөлгөж, нөхрийнх нь эхнэрээ гих сэтгэл үзэгчдийн сэтгэлийг үнэхээр хөдөлгөж чадсан. Гэсэн ч бүх үзэгчид энэ үйлдэлд уяран эерэг хандсангүй. Зарим үзэгчид эсрэг бодлоо илэрхийлж энэ бүхнийг эсэргүүцсэн байна. Зарим гярхаа үзэгчид телевизийн нэвтрүүлгийн үеэр Чин Ванжигийн ааш аяг нэг л сонирн байгааг олж анзаарсан. Ванжи нөхрөөсөө бараг нүд салахгүй байсан. За хөтлөгчийн тавьсан асуултанд Ванжи хариулахаас өмнө нөхрөөсөө хариултыг нь хайх мэт түүн рүү харж байсан. Түүний инээмсэглэл нь хүртэл хуурамч, өөрийгөө хүчилсэн байдалтай харагджээ. Хамгийн гайхалтай нь 45 минут үргэлжилсэн телевизийн шоуны турш Ванжи өөрөө бие даан ярьсан хугацаанд ердөө 15 секунд ч хүрээгүй бөгөөд бүх асуултанд нөхөр нь хариулж байсан явдал юм. Эдгээр нарийн шинж тэмдгүүд олон асуултыг үзэгчдийн дунд төрүүлсэн. За жишээ нь Ху Жингао үнэхээр эхнэртэй хайртай, халамжтай нөхөр байсан уу? Эсвэл тэр эхнэрээ бие даасан байдлаа алдаж, хувийн эрх чөлөөгүй, нарийн хяналтанд дор амьдрах нэгэн төрлийн төсөл болгон хувиргасан уу зэрэг асуулт байсан юм. Шоу нэвтрүүлэг цацагдсны дараа хэвлэл мэдээллийнхэн тэдний амьдралыг гүнзгий ухаж судалж эхэлжээ. Гэрэлснээс хойш Ванжи нийгмийн амьдралаас бараг бүрэн тусгаарлагдсан байна. Түүнд ойр дотны найз нөхөд байсангүй, олон нийтийн сүлжээнд хаяггүй, гадаад ертөнцтэй ямар ч холбоогүй болсон байна. Тэр зөвхөн нөхөртөөгөө хамт гадагшаа гарах үедээ л олон нийтийн дунд харагддаг байсан нь яг л нийгмээс тусгаарлагдсан амьдралтай мэт харагдаж байсан юм. Гадаа талаасаа бол Ху Жингао төгс нөхрийн дүр төрхтэй байлаа. Тэр Ванжиг илүүдэл жингийн тал дээр хизээж шүүмжилж байгаагүй. Бүх хоолыг өөрөө хийж, усыг хүртэл аягалж өгдөг байсан байна. Бүр ариун цэврийн наад захын хэрэгслийг бэлтгэх тал дээр хүртэл нөхөр нь эхнэрээ хөдөлгөлгүй өмнөөс нь хийдэг байсан. Ванжи 160 кг жингээс 200 кг хүртлээр таргалаад бүр цаашлаад эцсийн жим болох 330 кг хүртэл таргалсан нь нөхөр нь бол одоо үргэлжил нэг өгүүлбэрийг давтсаар байсан юм. За энэ өгүүлбэр юу байсан бэ гэхээр чамааг ямар ч харагдсан би чамааг хайрласаар байх болно гэх өгүүлбэр байлаа. Гэвч энэ зөөлөн үгний цаана үзэгчдийн гүнээ түгшээсэн зүйл нуугдж байсан. Ванжи гэрлэхээс өмнө сургуульдаа онц сурдаг, эрч хүчээр дүүрэн, бие даасан, хүчрхэг охин байсан. Харин одоо тэр бусдын тусламжгүйгээр гэрээсээ ч гарах чадваргүй, өөрөө босож чадахгүй, бүр нүрээ угаах, эсвэл сандлаас босох ч чадваргүй нэгэн болжээ. Энэ бүхэн Ху Жингаогийн бүхнийг өөрөө хийх гэж хичээдэг зангаас үүдэлтэй. Гэвч түүний илүүцэн энэхүү халамж аажмаар эхнэрээ өөрөөсөө бүрэн хамааралтай болгон хувиргажээ. Удалгүй Хятадын нийгмийн сүлжээнд нэгэн таамаглал бол одоо хүчтэй гарч эхэлсэн. За энэ юу байсан бэ гэхээр Ху Жингао үнэхээр эхнэрээ нөхцөл болзолгүйгээр хайрлж байсан уу? Эсвэл тэр хайр гэдэг үгээр халахамжилж эхнэрээ бүрэн хянах зорилгоо хэрэгжүүлж чадсан уу? Энэ онолын дагуу Ху Жингао эхнэрээ зориудаар тасралтгүй хооллож, бүр өөрт нь улам бүр түшгэлсэн, бүрэн хамааралтай нэгэн болгосон байх магадлал өндөр байсан юм. Жин нэмэх тусам Ванжи бие даан амьдрах нь улам бүр хэцүү болж нөхрийнхөө гараас гарч чадахгүй, за гадаах нийгмийн амьдралыг бүр төсөөлж чадхаа болсон байна. Нэг хөршин бүр Ху Жингаог нэгэн удаа мал аж ахуйн зориултаар ашигладаг малын жин нэмэгдүүлдэг эмийг маш том уутаар нь авч гэрлүүгөө орохыг харсан гэж мэдүүлжээ. Хэрвээ малын жин нэмэгдүүлэхэд хэрэгэлдэг энэхүү эмийг хүний хоолнд мэдэгдэлгүй хийж өгөөд байх юм бол хүн маш их огцом хоолны туршилтаа болоод ингээд маш их эзнээсээ болж жин нэмдэг. Бас энэхүү эм нь мэдээж малт зориулсан учраас хүн үүнийг хэрэглэх юм бол хүний эрүүл мэндэд маш ноцтойгоор нөлөөлдөг юм байна.
Гэвч тэдний ойр орчмын айлууд нь мал аж ахуй эрхэлдэггүй бүр фермч байдаггүй байсан. За мал таргалуулдаг эмийг яах гэж авч явсан тухай Ху Жингаоос асуухад тэрээр хариулахдаа найздаа өгсөн юм хэмээн тодорхой бус хариултыг өгсөн нь хардлагыг улам бүр нэмэгдүүлсэн юм. Ванжи огцом жин нэмсээр байсан нь дээрх сэжгийг бол улам хүчтэй болгосон, баттай нотлохоо байгаагүй ч үйл явдлуудын дараал нь хүчтэй хардлагыг бол ер нь батлаад өгсөн гэхэд болно. Сэтгэл судлалын хувьд бол нэг ийм төрлийн зан авир нь бол ер нь ховор биш үзэгдэлтэй тооцогдсон юм байна. Сэтгэл судлалд федерализм гэх нэр томьёо байдаг бөгөөд энэ нь харилцаанд байгаа нэг нь нөгөө хамтрагчаа зориудаар хит ихээр хооллож, хоолноос бүрэн хамааралтай болгохыг хэлдэг. Хэрвээ эхнэр эсвэл нөхөр нь царайны дүр төрхөө гэмтэх, эсвэл бие галбираа алдах нь хамтрагчаасаа бүрэн хамааралтай болгох магадлалыг нэмэгдүүлдэг байна. Дүр төрх гадаад галбираа алдсан хамтрагч нь өөртөө итгэх итгэлгүй болж нийгмээс өөрийгөө тусгаарлаж эхэлдэг учраас нөгөө хамтрагч нь түүнийг захирч хосын харилцаан дээр давамгайлж түүнийг удирдах эхэлдэг байна. Гаднаас нь харахад хайр халамж мэт боловч үнэндээ ээлдэг үг байнгын анхаарал халамжаар халахлагдсан хор хөнөөлтөө хяналттай харилцаа байж болдог гинэ. Түүнийг сайн мэддэг хүмүүсийн хэлснээр Ху Жингао дотроо бол өөртөө маш их итгэлгүй айцтай нэгэн байсан гин гэрэлсэн ч гэсэн тэрээр Ванжиг бол урдын гоо үзэсгэлэнтэй хэвээрээ байх юм бол магадгүй өөр ирчүүд түүнийг анзаарч хараад цаашлаад Ванжи өөрийг нь орхиод явж магадгүй гэсэн айдас байсан гин. За тиймээс тэрээр эхнэрээ зориудаар таргалуулж өөрөөсөө холдуулахгүй байлгахыг хүссэн байж болох юм. Энэ нь гаднаасаа хайшиг харагдаж байгаа ч гэсэн үнэндээ хор хөнөөлтөө арга. Энэ бүхэн чи таргалсан ч гэсэн надад хизээд хамгийн үзэсгэлэнтэй харагддаг гэсэн үгний цаана нуугдаж байлаа. Шоу нэвтрүүлгийн дараа таргалалтын мэргэжилтнүүд Ванжи дээр ирж яаралтай жин хаях эмчилгээний төлөвлөгөө санал болгосон. За Ванжи нөхөртөө эрүүл амьдрахыг хүсэж байгаа төдийгүй дахин жирэмсэлж ээж болохыг хүсэж байгаагаа хэлэхэд нөхөр нь бол эрс эсэргүүцсэн байна. Тэрээр бол эхнэрээ тийм ээ. За чи жингээ хасах гэж энэ эмчилгээнд явах хэрэггүй. Ер нь амьдралын хамгийн гол чухал зүйл бол ер нь чиний дээр 330 кг жинчин биш те. Хоёулаа аз жаргалтай левел болоо гэж хэлсэн байна. Хэрвээ эмч нар Ванжи жингээ хасахгүй энэ байдлаараа цааш явсаар байх юм бол ерөөсөө тун удалгүй амь насаа алдах эрсдэл ойрхон байгааг анхааруулсны дараа Ванжи өөрөө шийдвэрээ гаргасан байна. За энэ удаад бол нөхөр нь бол түүний шийдвэрээс татгалзаж чадаагүй, харин түүний оролдлогыг дэмжиж эхэлжээ. Ванжи турахын тулд олон аргыг туршсан байна. За жишээ нь хоолоо хассан, дасгал хөдөлгөөн хийсэн гэх мэт. Гэвч үр дүн нь удаан, урам хугармаар байсан байна. Бараг шантрах төгсөн тэр үед эмчнэр өөр сонголтыг Ванжид санал болгосон байна. За энэ сонголт юу байсан бэ гэхээр ходоод багасгах мэс заслын арга байсан юм. Энэ цагаас эхлээд Ванжи өөрийгөө хэрхэн турах гэж оролдож буй амьдралынхаа тухай богино хэмжээний видео хийгээд интернетэд оруулдаг болжээ. За бичлэгтээ тэрээр өөрийн илүүдэл жингийнхээ талаар хүмүүст илэн далангуй ярьж илүү сайхан амьдрал хүсэж мөрөөдөж буйгаа үнэнчээр илэрхийлсэн нь олон хүнд хүрч хэдэн зуун мянган үзэгчийг татсан байна. Өнөөдөр ч Ванжи бол энэ тогтмол бичлэгээ үргэлжлүүлж хийсээр байгаа юм байна. За тэрээр бичлэгийнхаа дундуур бүжгэлдэг, за эсвэл ямар нэгэн бүтээгдэхүүн танилцуулна, эсвэл өдөр тутмынхаа амьдралыг хуваалцах зэрэг үргэлж өөдрөг тууштай хичээсээр байгаа гинэ. Одоогоор Ванжигийн жин нь бол 330 кг-аас буусаар агаад 90 кг-д хүрсэн байна. За гэсэн ч харамсалтай нь бол түүний эрүүл мэндийн зарим нэгэн асуудал өвчнүүд нь хэвээр байгаа гинэ. Саяхан эмчнэр түүнд ирээдүйд биед гарч болзошгүй хүндрэлээс урьдчилан сэргийлэхийн тулд умайг нь авах мис засал хийхийг зөвлөсөн байна. За гэвч Ванжи бол мис заслын аргаар өвчнөө эдгэхийг хүсэхгүй. За өөр эмийн аргаар эсвэл өөр аргаар хөдөлгөөнөр ч юм уу те би энэ өвчнөө эдгэхийг хүсэж байна гэд умаа авах мис заслаас татгалцсан байна. Хүн бүр өөрийн амьдрал гадаад төрхөө өөрөө бүтээж бий болгох эрхтэй. Харин Чин Ванжигийн туулсан амьдрал бол 330 кг жинтэй байсан олон хүнийг цочирдуулсан. Түүний амьдрал зөвхөн илүүдэлжин эсвэл өвчний тухай биш юм. Энэ бол гаднаасаа хайр халамж мэт харагддаг хосын харилцааны цаадах, тэмцэл, ганцаардал, хараат байдал, чимээгүй хяналтыг харуулсан түүх үлээ.
Хуу Жингаогийн эхнэртэй хандсан байдал нь үнэхээр жинхэнэ хайр байсан уу? Эсвэл тэр эхнэрээ аажмаар өөрөөсөө бүрэн хараат болгож түүнийг өөрөөсөө хизээч явуулахгүй байлгахын тулд энэ бүхнийг хийсэн үү? Та юу гэж бодож байна? Өөрийн санаа бодлоо комент хэсэгт бичгийг хүсье. За ингээ өнөөдрийн маань дугаар үгээр дуусч байна. Хүлээв сонсон та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараараа дахин уулзъя.